Бас ааштай юм энэ нэр. Тэр хааш. А ээж нь одоо хаана байгаа юм? Харах. Усны харах. Наа чи хүнээс ч нэг айдаг. За бид хоёр анхныхаа захиалгыг сая ирж авлаа боксоос. Йоо нөө утас маань унтарсан. Темуг татаж авч байгаад юу вэ шүү дээ. Темуг татаж авч байгаад юугаа хийгээд кола хийгээд авлаа шүү дээ. Яа. Эндээс машин байна. Алга. Эндээс машин алга. Алга алга. Яа юу? Йоо энд ёстой гоё тавигдах юм шүү утас. Тийм. За за. Нэг мөр орж байгаа л бичлэг хий та. Unboxing хийнэ. А. Одоо хоёр дахь захиалга, гурав дахь захиалга гэдэг дээр нь. Аа, тийм мик. Мик захисан бид хоёр. Ийм жижигхэн хөөрхөн. Аа нөө. Мик захисан. Юуны юу та? Ингээ нөө хийхдээ юу? Бичлэг хийхдээ юу юу? Юу? Оюунзул цацар Z box Stratov гинэ. Энэ 90 юм биш үү? Хаяг нь Stratov 90 юм биш үү? Манайх 185 шүү дээ. Хадгалаад авсан нэр юм байна. Тий. За одоо хоёр дахь ачаагаа авлаа. Зэ биш ээ, шууд юугаа хийе. Аха. 11 гэж хийсэн мэт. Ингээ мессеж ирчин. Энийг харангуутаа. Онгойлгоол. Энтер. Биш биш. Код буруу хийсэн. Дахиад хийж гин. Аа, тэр онгоц. Йоо, аймар том юм ирсэн байх. Өө гоё очиж одоо задалж үзнэ. Энд баахан хувцас захиалсан байхгүй юу? Тэгээд тэр маань ирсэн. Гоё байна. Ямар вэ? Хүнд энэ үү? Гайгүй байна. За. за. Чи барих юм уу? За тэг тэг. Өө за машин маань эзэнтэй болцсон уу? Энэ нэг одоо хоббитэй задлах хоббитэй хүн байна манайд. Над чи надын гутал. Аха. Энэ хоёр ямар хөнгөн юм бэ? За за. Энэ сертик юм биш байхгүй. Тий. Яг гэж Яг таарч. Яг л яг үлдээ гоё болчих шүү дээ. Уул мол нь яасан гоё хөнгөн. Зөөлхөн байна, зөөлхөн байна. Айгүй гоё юм байна. Энд гаднаас харахаар Энэ надын авсан. Энэ гоё юм байна. Үгүй энэ ямар аймар том юм бэ? Аа яг наад Үнс ямар байгаа юм мэдэхгүй шүү дээ. Үнсэлсэн юм. Үу яг Харин нэлээд тий үнсэлт нь. Палаа захиалсан юм шүү. Тий, палаа захиалсан. Хүү энэ пүүз ямар гоё юм бэ? Тийм ээ. Пүүз бүр аймар гоё. Энэ юу юм? Чи гадаадныхаа энэ юуны гадна талаар өмссөн юм. Яа. Яа, Дахиад палааж байна. Тий. Энэ харин танд ийм палааж ер нь дахиад юм. Хүү энэ одоо яаж тавих юм бэ? Бидний гадаа ингээд энэ юм ингээд хэд болж байгаа юм? Юу яах вэ? 2000 хэдэн зуун болсон шүү дээ. 2000 гаруй. Жоохон гарантай 2000. 2000 жоохон гарантай болсон. Аа, бас палааж байна. Бас палааж. Энэ нөө тав чинь. Өө, тийш дээ, ийм нэг тавч хэвчээсэн шүү дээ. Тав чинь нэг жоохон зөн тавьсан. Овгүй. Оо, юу шүү дээ. Оо, энэ ингээд тавих газар байхгүй. Гар байхгүй, айгүй хэцүү. За, одоо миний юм. За, одоо чиний юмнууд юу? Юу, энэ тавчик нь ямар хөөрхөн юм бэ? Аа, одоо. Эдрийгээ тэгээд ашиглаж чадахгүй л болох юм байна да. Аа, Монгол улсад ашигласан шүү дээ. Харин ийм нөгөө нэг гурван ийм төрлийн подолк байсан. За. Ой, юм задлаа. За, жингээ удах. Жингээ. Энэ подо материалууд нь хэрэг. Оо, материал нь нөгөө тамирын Ослол чинь юм тий. Тамирын осол. Ша. Анаа нэг сайн. Цамцаа. Энэ жоохон хөлөргөж магадгүй материалтай байна да. Наадах чинь. Харин тийм юм байна. Шах тамирлын гараад ирлээ. Яг л таарсан байна уг нь. Яг л таарч юу. Яа яа яа. Наа чи хавар хамар өмсөж Гоё. гоё л. Аа. Тийм үү? Гоё. Оо. Маа гарах юм уу? Ёстой гоё юм шүү дээ. За за, чи гарчаад ир, гарах юм уу? Энэ юу вэ? Наадах чинь юу илээ? Подвол юм шиг. Оо, миний хослол юм шүү дээ. Тийм байна. Шорт подволк захисан юм шүү. Тий. Ийм хослол захисан. За. Оо, за за. За, одоо Мики задлаад. Мм. Яг л юу зураг бичлэгэн дээрээ байсан шиг л юм тий. Энэ бүр задрахгүй 2 хонож байгаа. Аа. Мик нь хэд хонож байгаа? Үгүй, мик нь хэд болсон юм? Мик шалихгүй 300. Энэ цэнэглэх чинь байна. Энэ бол юм уу? Ямар хөөрхөн юм бэ ёо. Наадахын чинь утастайгаа холбодог байхгүй юу? Утасныхаа энэ доор ингэж хийгээд тэгээд бүгдэнгийг нь ажиллуулад. Гоё хостой. Юу чи микрофон. Микрофон. Хоёр ширхэг юм уу? Тий, хоёр ширхэг. Яаж идэв одоо тэгээ? Аа, зөв зөв. Одоо энийг ингээд надад гарав та. Юу ч энэ дээр юу нэрээ бичнэ. За, одоох. Наадах чи одоох. Соронзлогдож гин үү? Аа, зөв. Аа, тий. Аа. Энд унтраах, алсааж унтраах. Энэ нь юу нэ? Энэ нь нөгөө нэг юу? Нэг одоо нэг нэг юм байна л да. Спикер. Тийм юм байна. Тэгээ ингээд зүүчих. Хоёуланг нь зүүхгүй үстэй. Аа. Нэг Хоёулангийн хоёулаа бичлэг хийхдээ хоёулаа л зүүнэ шүү дээ. Хоёр хоёулаа. Хоёулангийн зүүнэ шүү дээ. Зүүх байхгүй юу? Тий. Энийг юу яачихаар цэнэглэж. Наадах чи бараг ингээд Цэнэглэж. ингэж ичвэл хамаагүй амар юм биш. Тий, энэ нөгөө юунээсээ Хүзүүнээсээ. хүзүүнээс Тийм юм байна. нөгөө хувцсныхаа захнаас хүзүүнээсээ гинэ. Соронзоос бас боломжийн л гоё соронзтой юм байна. Тийм байна тий. Тий. Йоо, ингээ шинэ юм задлах мэдрэмж гоё шүү. Type C. Type C-тэй юм байна уу? Бас нөгөө нэг цэнэглэгчний хамгаалалттайгаа наад чи гоё юм уу? Йоо, за за за. Гоё гоё. Ээл болохоор Энэ Гоё юмнууд авчлаа. Энэ өөрөө дандаа. Зотол зотол. Удаа хүлээсэн ачаа. Нэг ирлээ. Нэг юу юм? Ийш ингээ голоороо яа. Голоороо зүүсэн чинь наадах чи хамаагүй шүү дээ. Йоо, проектор. 2 сар болчихов. 2 сарын дараа ирж шít. Нэг явж болсон чи яг зүгээр тий. Харин тий. Тийм мөн бай. Мөн байна уу? Ее. Хүү. Бид хоёр явах гээд ачаагаа бэлдээд жоохон эмх замбраагүй байна. Энийг захисан, тэгээд ерөөсөө ирэхгүй байгаад байсан чинь ашгүй. Явахаас өмнө хүрээд ирлээ. За орой гоё юм үзье та. <laughs> Оо. Наадах энэ. Тэгээд эргүүл ингээ хөдлөг. Үгүй зүгээр ааха. За энэ. А, удирдлага цэнэглэгч биш шүү дээ. Үгүй гар нь байгаа хэвээр үстэй. Үгүй ямар жижиг. Тэгээ зүгээс юм янзалчаад орой наадахыг чи хоёулаа туршидаггүй. Баахан зайнууд л авах юм байна да. Тийм үү? Хэдэн зай орохоор байна? 2. Дөрөв үү? Энэ 2. Дөрвөн зай авах юм байна. Энэ болоо. Энэ лашин юм шүү дээ. Йой. За. Юмаа янзлаа. Ачаагаа бэлдсэн чинь. Өрөөгөө дэлбэлчихлээ. За. Сэтгэл ямар вэ? Энэ бол гоё. Аа. Гоё. За. Гоё байвал яах вэ? Одоо тэг яах юм бол? За. Wi-Fi яаж явуулах юм бол доо? Битон. Hi. Хай. Юм туршиж үзэж байна бид хоёр. Захисан юмаа туршиж үзэж. Аймар хаачихсан байна те замаа. <laughs> Та ганцаараа ингэж хаахгүй шүү дээ. Та дэлгүүр өвчид ирэв. Тий, дэлгүүр өвч. Тэр доор биш. Дахиад явуул. Дахиад доош. Зэг 1 2 3 4. Тэр дээр хадгал тэр дөрвөлжин дээр. Тэр тийш би яаж чадчих юм? Чиклээд. Мэдэхгүй. Устгаж байгаа даа. Ха, мэдэхгүй. Орсонгүй шүү дээ. HDMI харин. А, тэр энэ компьютертэй HDMI. Харин. Энэ зүгээр Bluetooth-ээр л холбох зүгээр. Сая Wi-Fi-г оруулах гэсэн чинь яаж хадгалдгийг. Одоо яах юм? Хм? Connect хадгалагч хадгалах уу гэж. Одоо нэвтэрч. За, YouTube-ээс юу үзэх вэ? Netflix байхгүй л та онцлог нь. Орцсон уу? Орцсон. Connect. Одоо YouTube руу ордоо. За, дуу муу нь хийрийн шалгаадах. Google account ихгүй л. Энд чи Play Store Store гэсэн байж шүү. Харин тий. Одоо Play Store байдаг шүү дээ. Сайхан нээж өгөх юм шүү дээ. Тий. Юу? Аккаунтууд гэж. Баг өөрийнхөө юм уу хийгээд. Тийм өө, тийм биш тест бас C-г нь орох гэж. Өөрийнхөө юуг оруулж болно. Чи одоо өөрийнхөө юм Gmail-ийг хийчих юм шүү. C-г нь би одоо яах юм тэгээд энэ чинь. Доош. Хайчлаа. Хайх дээр дарчлаа. Юу QR код? Буцаа. Буцаах юм байна уу? Аха. Одоо доошоо гүйлгээ. Аха. Ок. Scan. Энэ юу юм? Юу чи scan. Энэ кодыг шууд нөгөө QR код гэдэг уншуулдаг юм гэдэг шүү дээ. Аа, утсан дээр ч байгаа шүү дээ. Юу шууд уншуул. Камер дээр дараад уншуул та. Тэгж уншуулах уу? Үгүй, энэ дээр байгаа даа. YouTube дээр үү? iPhone дээр үү? Тийм. За, Samsung үзэх үү? Тийм. Чиний нүрэнд хэлсэн би ямар ч үдэлсэн би буруу чи хэлсэн юм оо. За хэрэггүй ч юм уу та хэдэн нүр болон та хэтэрхий.